Энэ хичээлийн жилд сурагчид танхимаар хичээллэх боломжийг бүрдүүлэхгүй бол хоцрогдол их гарна. Тиймээс бэлтгэл ажлыг боловсролын байгууллагууд хангасан цар тахлын халдварын нөхцөл байдлаас шалтгаалж танхимаар хичээлэхийн тулд бүх нөөц ашиглана гэдгийг салбарын сайд хэлж байна. Одоо ямар ч байсан 12-аас 17 насны хүүхдүүдийн бараг үндсэндээ 70 орчим хувь нь хоёр дахь тунгаа авч байна. Нэгд. За хоёрт бол одоо ерөнхий боловсролын дунд сургуулийн одоо 40 мянган багш нар байдаг. Энэ багш нар маань бараг үндсэндээ 80-д хувь нь хоёр дахь тунгаа авч байгаа. Тэгэхээр ямар ч байсан одоо намрын энэ хичээлийн жилийг бид нар хуулийнхын хугацаанд нэхэхийн төлөө одоо чармааж ажиллана. Гэхдээ энийг бол засгийн газар шийдвэр гаргана. Энэ жил ерөнхий боловсролын сургуулаа төгссөн 40 мянган орчим эсэгчдийн эсэлтийн ерхий шалгалтын товыг 8-р сар хүртэл хойшлуулсан. 8-р сарын 20-нд зохион байгуулах саналыг боловсролын үнэлгээний төвөөс гаргажээ. Энээр халдварын тархалт тогтворжих эрдэмтдийн таамаглал байна. Нэг ангид 10-аас 15 хүүхэд шалгалт өгөх байдлаар зохион байгуулах юм аа. Өнөөдөр эрүүл мэндийн яам уулзах комиссто зөвшөөрсөн. Тэгээд одоо яг шалгалтыг одоо тэдний үед зохион байгуулах зүйтэй гэсэн саналыг уулзах комисс эрүүл мэндийн яамнаас ирүүлэх ба тэгэхээр энэ нэрчлүүлэлтийг харж байгаа л байна да. Зохион байгуулалт да. 19-аас 19 20 21 22 нүд төрөх юм бол цанзаа яамар өгсөн. Одоо яам бол тэрийг итгэж хэлж батлах юм байна. Сургуулийн өмнөх боловсрол буюу цэцэрлэгийн бүртгэлийн мөн эх сараас зохион байгуулах ажлын хэсэг гарчээ. Улаанбаатар хот болон аймаг орнотгууд харилцсан адилгүй халдварын тархалтаас хамаарч бүртгэлийг зохион байгуулах юм байна. 1-р ангийн хүүхэд за цэцэрлэгийн бүртгэлийг 8-р сард зохион байгуулах ийм шийдлийг гаргасан. Дээрээс нь цахимаар зохион байгуулах ийм чиглэл зохион байгуулалтыг бол орнотгийн боловсролын газрууд руу өгсөн. Үүнтэй холбоотойгоор 8 сар гаргаад за нийслэл аймгийн төвүүд дээр ямар зохион байгуулалт хийх вэ? Сумын сургуулиуд ямар зохион байгуулалт хийх вэ гэдэг тодорхой чиглэлийг өгнө. Тэгэхээр 8 сард энэ бүртгэл эсэлт тухайн орнотгийн одоо нөхцөл байдлаа шалтгаалаад тухайн өрийн онцлогоор зохион байгуулагдана. 2 жил орчим боловсролын байгууллагын үйл ажиллагаа саатаж танхимаар бус цахимаар мэдлэг мэдээлэл олгосон. Энэ жилийн хувьд танхимаар хичээллэх зайлшгүй шаардлага байгаа ч халдварын тархалтаас хамаарч шийдвэрт өөрчлөлт орохыг үгүйсэхгүй байна. Салбарын яам саналаа засгийн газар улсын онцгой комисс танилцуулж эцэслэн батлах юм.